Чи сорин тав тавтамаар л энэ хүү бүтээгдэхүүн бонусыг бэлдсэн юм байна. Та энийг миний өргөвчөнд хадгалуулах уу эсвэл аваад явах уу? Нэг хадгалуул чи. За. Код оншуулаарай. Баярлаа. Дараа дахин үйлчлүүлээрэй. Баярлаа. Тийм үү? Yes. Вау, ямар мундаг юм. Чи ундаа очсон биз дээ. Энэ чиний ханжуур баяр үргэ. Баяртай. Баяртай. За, ажилд дажгүй юу? Дажгүй ээ, жоохон л өдрлөө. Өө, тийм үү? За, найс нь явлаа. За, баяртай. Баяртай. Амжилт. Хай. Хай. Би чамд тань баярлаа гэж хэлэх гээд. Бас орой олон дуртай юм гээд. Би дөнгөж идэх юм авчлаа шв. Хоёул энийг хамт идэх үү? За. Yeah.